Саяхан байхгүй янзтай сайхан байлаа. Баярлалаа. Миний хайрын хоол цайндаа мундаг үү гэж нэрээ. Хөөш өнөөдөр хоёулаа нэрээ гэрээсээ гарахгүй юм чинь эртгэн шиг унтж амраа шүү заа юу. Үгүй хайраа. Аа. Нэрээ эртгэн унтна гэснээс манай нэг зоригоо гэдэг найз байдгийн. За. Тэр тэгсэн гэртээ нэг тийм одоо юу гэсэн гэлээ зөв гэр бүл, эрүүл гэр бүл гэх тийм хөтөлбөр хэрэгжүүлж байгаа гинөө. За тэр нь яа тий? Тэр нь одоо ингэдэг гинэ. За одоо өрхийн тэргүү эрэгтэй хүн бол ерөөсөө алкоголны могт амсахгүй гэж. За. За бүр тамхи тариа бүр татахгүй гэж. Эхнэр дандаа эко хоол хүнс хэрэглэнэ гэж чинь ерөөсөө тийм эрүүл зөв гэр бүл гэж хөтөлбөр байхгүй юу? Хөөе. Наа чи ёстой зөв юм байна штэ. Хоёулаа ч гэсэн гэртээ тийм хөтөлбөр хэрэгжүүлэе л да. Эрүүл зөв гэр бүл. Наа чи ёстой зөв юм байна. Тийм байгаа биз? Харин тий. Хоёулаа ингэ заяа. Дандаа эрүүл хоол хүнс хэрэглэе. Тэгээд байна штэ. Одоо нэг алкогол хэрэглэхгүй, тамхи тарианаас гарна тий. Яг зөв. Тий, тэгээд интернет энэ телевиз радио киноос ингээд өөрсдөө тусгаарлая. Хүн үү? Мө. Наа чи ёстой зөв юм байна. Тэгээ харин амралтын өдрүүдээр ойрхон агаар салхинд гарыг бай. Уул хандруу энэ явган аялал хий. Тэгээ спортоор хичээлдээ. Дандаа тийм эрүүл юм л хэрэглэн заяа. Арай гэр дутаж өглөө ирэх болсон. Наа чи. Яг зөв. Амарч. Би бол чадна. Би бол чадна. Хизэнээс. Өнөөдрөөс яг одооноос эхлэв. Болж байна. Болж байна, амарч байна. Амт. Зөв санаа. Зөв дэглэмтэй зөв. Байна. Үй за юу вэ цэргийн найз? Ямар сонио юм бэ? Өгснээр гэртээ. Гамба байраа шагнуулсан. Үу ямар гоё. 3 өрөө байраа шагнуулсан. Оо за баяр хүргээрэй хөөе. Өнөрөө нийлээ тэмдэглэж байна. Яс хүрээд ирээ. Өө чи яг минут юм ярихгүй. Найз сая гар үлээцгээд малай нэрчээ гэсэн чи. За юу чи байгаа газар аяг найз руу явуулчихсай. Ээ за одоо аргалаа хийлээ. За. Өнөө очиж очиж. Аргалаа очиж. За за. За яасан? Ямар нэг юм хэлэх гээд байна уу? Юу хараа. Хоёулаа нөгөө эрүүл зөв гэр бүл хөтөлбөрөө маргаашнаас болох уу? Яасан? Үгүй хараа өнөөдөр манай нөгөө цэргийн найзууд уулзч ин гинэ. Манай цэрэг хамт байсан гамбаа найз маань байраа шагнуулсан гинэ. 3 өрөө байраа шагнуулсан гинэ. Цэргийн найз гэж юу ямар найз байдгийг? А? Цэргийн найз гэж юу байдгийг? Худлаа ирчүү та нар нэг нийлж уух гэсэн шалтгаан байхгүй юу? За юу гэсэн үг юм бэ? Харин цэрэгт байгаа найз нар чухал найз нар байлгүй яах юм бэ? Юу гэсэн үг юм бэ? Үгүй гарахгүй шүү. Чи өөрөө цэрэгт яваг болохоор мэдэхгүй байхгүй юу? Чи манай цэргийн найз нарыг танихгүй болохоор ингэж ярьж байгаа. Чи сая хэдхэн минутын өмнө юу ярьлаа? Эрүүл зөв амьдрын инээ тэрэ гэж чи ирэхгүй юм бол хийсэн ярьстай хүрэлтээ. За өнөөдөртөө ир биш болчих. Маргаашнаас буцаад ир болчих. Үгүй зөв дэглэмтэй амьдрын юу яриад байгаа. Гарахгүй шүү. Хайраа би за явчаад хийж болохгүй юм уу? Давраад ээ. Хой давраад ээ энэ гэж ирээд би ямар гадаа гарч болох уу гэж байгаа аль хүүхд байгаа юм шүү дээ. Гэхдээ нэр харин цэргийнхээ найзаар уулзчаад иж болохгүй юм уу? Гэртээ нэг аюулын сайхан байгаа ч. За за болчих уу? Бол. За болчих заяа. Би бас болж чаддаг хүн шүү заяа. Өө зү. Байна уу? А мууч найз нь очиадгаа болчихлоо чи гамбат хэлээрэй заа. Зүгээр ойлгоодорой. За найз нь өнөөдөр очиж чадаагүй ч дараа байрных нь найран дээр заавал очие за. Чи ойлгомжтой шүү дээ. Гэрээс гарахгүй нэг хүн байдаг үстэй. Хэдүүлээ ярьдэн шүү дээ. Ам авсан оноо гай. Яг тийм болчих. За за. За би болчихлоо шүү. Сайн байна. Одоо явж унт. Хоо шууд унт гэдэг бас эхлээ усанд очоо. Усаа ирчээ дандаа нэг нэгээ ингэж гай болдог. Байна. Үе отоо миний найз хизээ Монголд ирсэн. Бүр Францаас бүр ирсэн мө? А түрүү а миний хоёр хаана байгаа? Тийм үү? За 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 найз одоо яваад чи. Хараа. Маань хэд хөөс аав. Хараа хараа юу ядгүй. Хоёулаа нэг эрүүл зөв гэр бүлээ яг маргаашнаас удаа. А чи хайргаа явуулах гэж байгаа юм уу? Үгүй нөө. Уул түрүү би цэргийнхээ хэд рүү явсан бол яг гэж одоо явах юм. Үгүй манай нөгөө нэг багын найз нөгөө нэг отгоо гэд байдаг байхгүй юу? Тэгсэн чи Францаас Монголд ирсэн байгаа юм байна. Энэ ямар муухай юм чи. Түрүү намайг явуулахгүйс өөрлөө ярингууд хараа хүүхнүүд ийм муухай байхгүй юу та нар заяа. Хараа миний багын найз шүү дээ. За за тэгвэл хайраа чи ч гэсэн найз нар руугаа яв заяа. Хайр ч гэсэн өөрийнхөө найз нар руугаа явлаа. Тэгээ. Хоёулаа нь өнөөдөр гарах ёстой байгаа биз? Маргаашаас ёстой зөв нэг гэмтэй амьдрий. Тэгээ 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 маргаашаас зөв амьдрах яах гэж. Өнөөдөртөө бол аа баа өчтөр гарах гэж байна. Болцоо. Гарцаа. Оо яг гарах гэжсэн шүү дээ. За за болцсон бол яг. За за яри. Хараа чи намайг такси суулгаад өгч. Би удахгүй. Очоод жоохон байж байгаа л хүрээд ирнэ. Хой хой. Ха. Эрүүл зөв гэрүүл хөтөлбөрөө яг одооноос бодъё. Яс бээр маргааш гэж хэлсэн шүү дээ. Бодоод ирсэн чи юм яг одооноос бодъё чи. Би сая найзуудаа явхаа боллоо гэж хэлчихлээ. Үу юу? Би бол очин би ой. Хой давраад байгаарай. Удаа хүүхэд удаа уулзаж юу хийх юм? Удаа хов чимэл бацсан гэж өөр яах юм? Чи эм хүү юм бол хэлсэн ярьсандаа бай. Одооноос эхлээ зөв амьдрал гэдэг. Чи түрүү намайг явуулаагүй ш. Чи намайг түрүү явуулсан бол би одоо чамайг явуулж байгаа ш. Тийм биз дээ? Үгүй чи өмнөөсөө хэлээд байгаа юм уу? Өмнөөсөө хэлж би чамайг явуулахгүй. Өө за за. Хөө би бүр одоо хар багийнхаа найз дээр очиж болохгүй юу те? Би байсан хар багийнхаа цэргийн найз дээр очиж болоогүй ш түрүү. Өө за за. Монголд ганц удаа ирж яхад нь очиод уулзч болохгүй юу те? Монголд ганц удаа байраа шагнуулж яхад нь очоогүй ш. За болчих л доо. Боль боль би болж чадсан ш. Харин болчих. Боль. За. Тийм болж чадна би. Мэн үү? Аа, найзд очиж чадхаа болчихлоо. Зөв хэл. Тий. Манай хар юм харахгүй гэнэ. Найз нарт ямар ч нэр ус байхгүй зур хар юм гэдэг нэг. Тий, миний хоёр найз хоорондоо гоё сайхан сууж. Тий. Надгүйгээ гоё суучаач тий. Тий. Гоё юм аа, гоё гоё. Нөхөр нь ойлгодог хүүхдүүд. Сайхан юм аа, сайхан сайхан нөхөр нь ойлгодог хүүхдүүд. Ямар амар ярьдээ. За за, миний хоёр найз нэг гоё суугараа за. Найз нь боломж олдвол залхахыг бодноо. Яа, боломж олдвол залхнаа гэдэг юм амар юм. Нөхдөр өдүүлдэг хүүхд шиг ямар амар ярьдээ би. Танаа найз чи одоо намайг нэг юм хар царайтай хоёр эвэртэй улаас үлдээ тамын чөтгөртэй амьдрдаг гэж бодож байгаа ш. Чи угаасаа түрүү хайргаа явуулаагүй сте. Түрүү хайргаа явуулсан байсан бол би яасан бэ гэж. Тоглож исэн юм а ирж гэнэ үү? Тоглоод байсан юм уу? Тэнийг юм уу даа цаг үе тоглодгүй юм уу аа? Үгүй би болжод байсан шүү дээ. Оо нөгөө газар байсаар л юм уу? За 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 одоо очлоо. За ээжээ ээжээ. Одоо тавьж очлоо. За. Юу хараа. Юу хоёул зөв гэр бүл хөтөлбөрөөр маргаашаасаа л болох уу? Яг өнөөдрөөс хэлсэн шүү дээ. За хараа. Хайр найз нар руугаа явлаа. Чи ч найз нар руугаа явчихлаа. Үгүй би болсон болсон шүү дээ. За чи араас нь утсаж байгаа л очиж шүү дээ. Үгүй болсон болсон хогд. Хүй. Миний хайр чи турчаа юу да? Аа? Би юу? Тий аль чи нэг босоодглоо. Нэрээ юу? Чи турцсан байж шүү дээ. Хүй нэрээ юу? Би яага анзаараагүй байж турцсан байсан байж шүү дээ. Би хооронд тэглээ барьж байгаа шүү дээ. Тийм үү? Нэрээ турцсан байгаа мó? Ирчүүд ийм угаас сохор байхгүй юу? Хайртай бүсгүй нь өөрт нь зориулаад хоолыг дэглэн бариад тураад ахад тэрийг ерөөсөө анзаараагүй шүү. Янаараа нэрээ турцсан байгаа гэж юу? Ямар гоё юм. Миний хайр чи бүр турцсан байна. Ямар гоё юм. Хайр цэргийн найз руугаа явлаа. Тэг аа. Яг хэлсэн шүү хайраа. Ухаа шүү дээ. Яг турсан дээр дөрөөлөд яг хэлсэн сайн. Тэгвэл би ч гэсэн явна. За тэгээд миний хайр чи найз руугаа яв. Би ч найз руугаа явлаа заа юу. За за тэгээд хоёул өнөөдөр гарчих тий. Өнөөдөртөө л хоёулаа гарчих. Нэг оройтгүй ш хоёр гал гэртээ үрээд ирээ тий. Хоёр арай тэдний хайраа. Тэгээ хэдий. Дөрөвгөө л уулзъя заа юу. За тэгээ тэгээ. Зөв эрүүл зөв гэр бүлээ маргаашнаас За уулзъя. тэгээ. Начин тосой шүрээ Ханган сэлсгэн нэгэлдээ Нарны тасыг гэрэлдээ Гальбархан биеэн төвлөө Ацэрийнхээ салаатай Багё. Ханган сэлсгэн нэгэлдээ яач вэ? Чиний наад өнгөрөөс ч явсан хоолой мө цархичлаа ёо. Аа. Ээ гац мэддэг дуу юм шиг. Өөш цаа тамкараа ярив уу? Ярьсан тэгсэн чи нэг юм гарахгүй байх гэнэ үү яа гэнэ? Аа? Мэдэхгүй юм. Аав гарахгүй нэг юм. Аваа аваа. Оо бас тийм юм авсан юм уу? Өөш чи нэр спорт ороод байгаа. Байгаа шүү. За өөш нэг хүүхэд оруулна шүү. Тэгээд чи юу яагаад ойр барилдахгүй? Бэртээд нөө сэр оттой барилдаж байгаад бэртээд тэгээ одоо барилдахгүй байгаа шүү. Сэр оттой юу? Тий. Тэр чи өстой эвгүй барилддаг юм байлээ. Тэг. За за. Найзуудаа баярлалаа. Өнөөдөр миний байраа шагнуултыг тэмдэглээд караоке сайхан наригж байгаад баярлалаа. Ош гэхдээ тооцоо дээр нэмэн шүү. Оо ёстой тооцоон дээр чи мөнгө өгч чадахгүй шүү. Яаж байгаа? Дэглэн барьж байгаа. Үчи арх ууж байгаа юм шиг хоол идэж байгаа юм чамаар. Үгүй би санхүүгийн дэглэн барьж байгаа яасан. Оо. Ах. Энэ хүмүүс чи арган дээр исдэг юм байна. Байр байртай ус чинь санхүүгийн дэглэн бариад аа. Өш дэглэм гэснээс миний өгшөөд ер нь амьдын жиг хидтэй байна. Чи одоо ямар мал ярьж байгаа юу? Амьдын жин байх та яах вэ? Нэрэ малыг чинь тэгж ярьдаг үү лөө. Өш мал гэснээс би нэрэ мал юм аа. Өглөө өглөө босчаараа ингээл дарсан хүндүр. Энд хүндүр, энд хүндүр, хамаг юм хүндүр. Өчи наадах эмчид үзүүлээч. Үзүүллээ. Юу гэж? Энэ хуруу тулчих. Оо яагаад юу? Ёстой мал юм а энийг өөрөө мэдгүй. Emots Production үзүүлж байна. Намайг жоохон байхад аав минь надад цахилгааны мөнгөө төлөөрэй гээд мөнгө өгсөн юм. Дуцнаа. Миний хүү яваад тогныхаа бүгийг тушаачаад ир. За аваа. Автомашины хажууртаа сугдаага сугдаарай. Автомашины хажууртаа сугдаага сугдаарай. Автомашины хажууртаа сугдаага сугдаарай. Нэг сугдаа. Багшаа. Сугал тэндээс. Би тэр мөнгөөр нь шинэ машины хонжууртай суглаа аваад орой наавда зөндөө сотулсан. Харин маргааш өглөө гэрийн гадаа цоо шинхэн автомашин зогсож байсан. Бид бүгдээрээ их гүйсэн. Ялангуяа би. Учир нь суглаанд машин хоцсон цахилгаанчин ах манай гэрийн тогийг салгаж байсан юм да. За мөнгөө төлчгөө тогоо залгуулаарай. Би дахиад сотулсан. 8 дугаар сарын 25-наас өдөр бүр 19 цагаас соёлын төмөргөөний тайцнаа. This is Mongolia Comedy Show. Харилцах утасны дугаар 96 62 96 62. Emots тавтай морил найзуудаа. Баахан явдаа. Гадаа өгч. Тамхи ууч. Маа өгч. Энэ ямар тэнэг шууд утгаар нь ойлгох юм бэ? Хуглаа ичих юм. Ой ой ой. Энэ дотор тамхи татаж болохгүй шүү дээ. Оо тийм шүү дээ. Хууль дүрмээ барил та гэж одоо. Тамба барихгүй мөн тэгээд. Оо би уухгүй. Болж болж. Ядаж багийг барил та. Үгүй. Болж болж. Хоёр одоо сони юм а. Хоёрын хоёр гэж ганцхан намайг шахаадах юм. Үх, энэ ямар гоё орчвоо. Нэг тийм орхины хүрхрээ зутгаж буй юм байна. Цэгэн чулууг цалигтал цээлийн үсэг цэнгэл. Них гоё тэр амт мамт нь мөө них гоё танил амтаа. Нам нам нам. Мөн шүү. Энэ эвдэх юм а. Их гоё юм аа. Аа нүд нэгдэл дотор. За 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 тэгээ хийлдэ балаа юм. Зүгээр байгаа ороод татах юм балаа юм. За нэг болчих. За. Аа би болохгүй байна. Жолоо хийж байгаа. Машинтай явах болохгүй. Машинтай. Тий. Юу сүртэй бэ? Замын цагдаа чамаа зогсоод заа юу? Айд дүүргийн ямар цолтой хэн гэдгийг шууд над руу мессежээр явуул тэр дор. Асуудалгүй. Өө. Би мессеж аваад задгийн ихээр нэг замын цагдаа танихгүй шүү дээ. Шот яаж нөө шүү. Зүгээр гоо гайчих балаа юм шиг. За их эзэн жумхээ бага эзэн жумхээ хандаа ууйл даа. Оо ямар балаа юм гэж юм. Ганцаараа уугаад гарч. Ой. Адилтай адилхан адилтай гол чижлэг уучих. Би уухгүй. Адилхан уучих та. Би уухгүй. Юу юм хэлээд байгаа юм бэ чи? Би ер нь уухгүй. Чи уудаг л шүү дээ. Тэрний ямар мод өнөөдөр уухгүй. За чи дандаа юм байгаараа заяа. Тэгнь. Би чамаа харнаа заяа. Чи дандаа юм байгаараа. Уухгүй угаас. Сони чи нэр. Хоёр нь уугаадах чи нэг нь. За за за. Тэр гамбаа нэр арих дарс яах вэ? Өнгөрсөн зам идэл лагер дээр өнгөрлөө. За. За тэгээд ойлын бүцэл. Нэг бүх тайлбарлал нэг жодоо тайлбарлал шидрэг гэдэг шүү дээ тий. Тий. За тэрнтэй ч юм амар айлтанд уран заяа. Энэ үү? Тий. Тэр нэр гой тайлбарлал аим. Тий. За за толгой аймар. А? А а за. Эрхэм мөндөд үзэгчдээ цэнглийн манай олив. Олон улсын хэмжээний мастер Монгол улсын гавьяа тамирчин сумын гарч ирсэн. Астанагийн их дуулга, Парисын их дуулга хоёулаа тарамсаж барьчихсан 2-2 харьцаатай байгаа. Өнөөдөр ялах юм бол 3-2 болно. За шигшээ 8 гарч ирнэ. Хариуцлагатай секунд 20 мөч бүхэн үнэтэй. Ийм барилдаан болно. Энгэр ханцсан сайтай. Сонгодог жуудаа каласыг барилдаатай. Дутхын бах хийнийга барилдааны мэднэ. Магадгүй өнөөдөр ялах юм бол Йогийн тэнгэрд Монгол улсын төрийн далбаа мадхыг бид үгүйсэхгүй. Ингээ барилдааныг үзье да. Эрхэм үзэгчдээ манай Гамбагийн сэтгэл хөдлөө ширээн дээр байгаа цэнгэр хундагтай эрхийг шүүрээд авсан. Баруун гараараа шүүрээд авсан. Баруун гарны хундагны шүүрний шүүрэлтийн барьцгоётой манай Гамба өөрөө даацтай жинтэй гоё уудаг манай Гамба. Зүүн гарын ядан мөрүүгээр зүүн сэрж мөргөө даруулахгүй нэг татсан. Манай Гамбаа нэг татсан бол дамжаад нэг татдаг. Тэр дугуураас дамжаа суган дугаар сижээд нэг авдаг. Ингэж гоё уудаг. Хадаас уудтай. Яаж явж уух юм аа. Хадаас уудтай. За манай өнөөдрийн энэ караокены татами дээр бол жингийн өдөөс нас туршлага өрсөлдөж байна. Манай баатаргууд юу л вэ туршлага насаараа архиусан мэдж байгаа. Данган уудтай. Хадаас уудтай. За шууд хүндгийг аваад амдаа өрөхгүй байгаа ийм гоё уулттай юм аа. Яалчгүй бөмбөрцгийн архичин. Гайхалтай гоё уулттай. Нэг татсан бол дамжаа шууд дахиад даруулахгүй нэг татдаг. Гой татсан. Гой татсан. Уян дохоо орсон байж тээ. Дохоо орсон. Хөө дохоо орсон байж тээ. Энэ дөрвийн дагуу дохоос тооцохгүй шүү дээ. Ямар сони байлаа удаашруултыг нэг харъя да. За хундагны барилт, хушууны цорволт, тэр хундагны ёроолын үлдэгдэл калас юм аа. Үүнийг сонгодог уул гэдэг юм аа. Үүнийг калас уул гэдэг юм аа. Яалчгүй бөмбөрцгийн архичин. Дараагийн уулга шууд авсан. Шууд аваад татсан. Татангуудаа шилдэ толгой өндөрлсөн. Дамжаад хальцсан өндөрлсөн. Шилжээ сууг өндөрлсөн. Яа. Ингэж гоё даруулдаг. Каласыг уултай. Цаг баг байна. Цаг баг байна. Цаг баг байна. Гамбо хоцорч яваа. Манай гамбо хоцорч яваа. Дөрмийн дагуу хоёр торгуултай. Дөрмийн дагуу хоёр торгуултай. Дөрмийн дагуу торгуултай. Цаг баг нь одоо санаачлаг гартаа аваад ажиллана. Шууд хоёр хоног дараалал авна. Ингэж гоё торгуул өгдөг. Ай ай. Явж өөх юм аа. Хоёр татсан, тулсан, тулаад огсон. Дөрмийн дагуу огно. Энэ бөмбөрцгийг ямар ч уугч ингэж огно. Огсон, огдгүй яах вэ? Чи оргид байна. Таргал та. Юу торгуул? Огоод байна шүү дээ. Таргал та. Ийм огт байдаг шүү дээ. Шилээр тарах шүү дээ. Ингэж огдсон шүү дээ. Тарах шүү. Чи ямар ч бөмбөрцгийг өгч хоёр хундаг уугуул ингэж огно шүү дээ. Тийм шүү. Огдсон шүү дээ. Юу торгуул яриад байгаа юм? Шудраг байл та. Юу ярьдаг юм бэ? Хин ч огно шүү дээ. Яагаад юм бэ? Шудраг бай. Хин ч огно шүү дээ. 50 бай. Ингэж огно шүү дээ. 50 бай. Ингэж огно шүү дээ. А кемп ороод ирсэн ойлгоо болсон. Ястаа шимшиг болсон шүү. Би хоёр балаа чи яга хувцуудраа тайлцсан. Вэ. Ороод ирсэн нэг танил дүр зураг үзэгдээ явчих чинь. Нөгөө манай Олимпийн хоёр дасгалжуулагч шиг хоёрыг харагдлаа сая. Харин тэр чинь дүүрээгээ тоглоод байж байхгүй юу? Үгүй яаж тэр гинц гүзээр ямар муухай айдах юм бэ нэ. Үгүй тэр мө хоёр ч өөр хий. Их орондоо бас нэг чсэн медаль нэмж авчих гал хамаг юма тайлаад бараагүй шүү дээ. Тэгээ яга энэ мө хоёр ч бас ганц шидэлгүй ууч гал хамаг юма тайлаад барахгүй л байна шүү дээ. За найздаа баяр хүргэе. За. Баяртай болсон гэсэн баяр хүргэе. За баярлалаа. За манай Тямка хоцроод ирсэн. Өнгөрсөн 2015 оны найзуудын их уултан дээр хоцорж ирээ торгуулч ирсэн санаж байгаа. Манай Тямка одоо дөрмийн дагуу 3 торгуултай. Дөрмийн дагуу 3 торгоно. Манай Тямка өөрөө бас яалцгүй бөмбөрцгөө өгч гоё уулдаг. Явж уунаа. Тэсрэлттэй гоё уудаг. Баруун гарын хундаг гараа зүүн ядан хуруугаар мөрөндөө сэржин мөргөө шууд татна. Номод торгуултай. Хадаас уулттай. Даныг татсан дамжаад өгөөд татна. Номон толгойтой татдаг. Ай ай. Яалчгүй бөмбөрцгийг өгч. Яа. Гурав дахь торгуулийг явсан. Ингэж гоё уудаг. Тэр хөдөлмөний жил гидсний гөрүүлцгөөдгөө сайжруулалт энэ аргагүй туршлагатай олон жил ууж байгаа. Яа. Харуул өгөхгүй. Наач амар байна. Яа. Цээж нь хорсоод хялагаад унсан. Яа. Ингэж ундаг. Өнгөрсөн хаврын пивний их баяр дээр цээж нь хорсоод ингээ унж ирснийг сайн санаж байна. Тэгэхээр манай Тямка хэвтээгээс хэвтээгээс гоё ажиллана. Хэвтээгээс торгуул гоё нөхдөг. Дуусаагүй мó торгуулна. Хэвтээгээс гоё татдаг. За барьж байгаа нуун толгойтой татсан. Хадаас уултаа яалчгүй. Гоё дэсрэлттэй уудаг. А ингэж гоё ажиллаж уудаг. Гоё уудаг. Ай сүүдийн торгуул өгсөө. Данга уусан. Хядагаад унсан. Дөрмийн гоё хядаа. Манай Тямка сэргэл хурд даван босоод ирнэ. Сэргэл босоод ирнэ. Яа. Ямар амар юм бэ наа чи ой. Орж ирээд ямар ч мэндийн зөрөө уухгүй шууд торгуул гэж 6 татлаа шүү дээ. Харин ингэж ч нөгөөдгөө гүц дөрвж орж ирж байгаа байхгүй юу? Ингээд нэг яг нэ. Ямар амар юм бэ? Энэ өөрөө уусан юм уу? Баг баг. Аа? Чи өөрөө болтаа шүү. Өөрөө удлаа уухгүй хүн торгоод аа. За манай вөөжиг бол нэг барихтаа шууд жонглоор 6 татдаг, 3-ын татнаа одоо харин энийг татсан, дараагийнх нь шууд жонглоор татсан, дараагийнх нь жонглоор явсан. Дамжаад ханчуу суух өндөрлж болохоор бүх юмаа өндөрлөн ерөөсөө. Э суух одоо өндөрлмээргүй юм байна. Йоо. Огж штэ. Нэрээ даруулахгүй аймар юм бэ. Яа яа. Ямар аймар юм бэ? Та ч одоо юм идэж уугаагүй байцгааж байгаа юм уу? Өөлөө өөлөө. Аа? Эний чи мэдээ найз нэг пицца дуудсан байгаа заа юу. Яа, тямк гэхээр амьдрал сэргчих юм аа. Байна. А нөгөө пиццагаа миний 3 номерын өрөөлөө оруулчаарай. За. Яа, пиццатай ярих уу аа? In the middle, in the middle, in the middle, in the middle right now, in the middle. Юу урт төлтэй пиццанууд вэ? Ой, яна баярлаа. Тооцоо их үү? За наашра, ахан тооцоо. Аа за. Темка, темка. Найз нь ичээ. Ахын дүнд нааш. Ой, дүүндрэ. Наад ядарсан ахаас аваад яхан задарсан надаас ав нааш. Ай яй. Дүүнрэ, дүүнрэ. Наа чи прүстэй ах нь 200 та ах нь хий. За за тэр 200 та ахаараа хий. За яа. Ах та нар нэмээ такс төлчих мэдүү. Над руу хараад ирэхгүй би хизээч төлөхгүй. Юу амар төлөх гэж байгаа юм шиг танаас нэг. Дүүнрэ. Танилцсан утсаа өгчөлдөө. Оо, манай утас уу? Боллгүй яах вэ? 75 55 55 55 энэ бол Pizza Hut. Хөш, хэд тав гэсэн бэ? Мангар олон тав хэлчихлээ дээ. Чамд хамаагүй. Надаа хэлсэн. Өш хэрийнх нь утас. Оо, эн чинь нөгөө нэг юу? Хой хой хой. Балаануудаа наа чи дуудлагын төвийнхөө утсыг хилээд байна хой. За дүүнэр ахын та нарыг гаргаж өгөнгөө тооцоогоо хийчих нөхөө. Өө за тэгээ тэгээ. За сайхан олцгоорой. Баатар байж чи. Би гараа тооцоогоо хийе. Эргүүлээ давуулаад танилцаад л да. Худлаа ирээд өгш. Яаж чи? Хөш Баатар. Хөөй. Ой энэ аймар байлэр энэ мөрчлөө шүү. Аа? Мөрчлөө. За гүү байлгүй дээ. Тэгдэ ингээ мөрдөг байхгүй. Дээр усны чанс толгой дуусаж авчирсан хоёр залууг дагаад харилцсан байгаа юм чи. За наа чи октоудаа танилцчаад эргээд ороод ирэх бах уу? Худлаа худлаа. Яа би нойл орё аймар юмгүй ууччих. Яа. Йой орж ирээд огцом 6 татсан шууд толгой эргээд сонирн болчихлоо. Би бас чамайг орж ирэхийн өмнө чи даруудахгүй 3 4 авсан чи бүр дотор бэл бийчлээ. Найстаа над пунча задлаа. Юу задлаа? Тэр пунч ундаа уншаач наадхаа пунч. Миний нэс дахиж амтан үний ажил бити пунч гэж хэлээрээ. Эний чи аагаар уншдаг шүү дээ. Панч. Тийм үү? Тий. Тэгвэл нэг чапа чапс идчихье. Чапа чапс уу? Яа. За сонь сайхан юу вэ миний найз? Нам 50 дөө. Хүй нам 50 гэснээс найз нэг гоё юм олж мэдлээ. За. Энэ Lexus 570 машин чи янзын сайхан хүчтэй унаа юм аа. Lexus 570 уу? Тий. Тэгэхгүй яхад тэр чи 5700 мотортой машин. Том мотортой машин шүү дээ. Харин тийм байна харин. Яасан миний найз 570 авсан юм уу? Үгүй найз нь зам гарч яваад мөргүүлсэн. Хэзээ? Хэд хоногийн өмнө гарцаар гарч явсан үсэл мөргөж ийлээ. Тэгээ найз нь хүчтэйг нь мэдсэн байхгүй сайхан унаа байлаа. Үгүй тэгээ зүгээр үү? Зүгээр л байгаа үстэй. Хөөе нэрээ сайхан гар шүү. Гамба. Найз нэрээ нөгөө унаад байдаг байсан улаан бэмбэ байна шүү дээ. Тий. Хөгшөөн, он хөгшөөн бэмбэ байдаг шүү дээ. Тэр бэмбигээ нэг 15 саяар зарчмаар байна. Чи найздаа зараад өгөөч. Тэр чи хэдэн километр явсан бэлээ гүйлт нь. Өө тэр тавдаггүй их явсан. Бараг нэг 280 90 мянга явсан бэмбэ шүү дээ. Хөөх 280 90 мянга явсан. Emots Production үзүүлж байна. Намайг жоохон байхад аав минь надад цахилгааны мөнгөө төлөөрэй гээд мөнгө өгсөн юм. Дууцнаа. Миний хүү яваад тогныхаа бүгийг тушаачаад ир. За аваа. Автомашины хажууртаа сугдаага сугдаарай. Автомашины хажууртаа сугдаага сугдаарай. Автомашины хажууртаа сугдаага сугдаарай. Нэг сугдаа. Багшаа. Сугал тэндээс. Би тэр мөнгөөр нь шинэ машины хонжууртай суглаа аваад орой наавда зөндөө сутулсан. Харин маргааш өглөө гэрийн гадаа цоо шинхэн автомашин зогсож байсан. Бид бүгдээрээ их гүйсэн. Ялангуяа би. Учир нь суглаанд машин хоцсон цахилгаанчин ах манай гэрийн тогийг салгаж байсан юм да. За мөнгөө төлчгөө тогоо залгуулаарай. Би дахиад сатулсан. 8 дугаар сарын 25-наас өдөр бүр 19 цагаас соёлын төвөргөний тайцнаа. This is Mongolia Comedy Show. Харилцах утасны дугаар 96 62 96 62. Emots тавтай морил найзуудаа. Машиныг юу гэж 15 саяд авч идэх юм? Тийм үү? Тий. Харин чи ингэ заа. Би чамд нэг арга заа. Одоо нэг тийм хүмүүс байгаа. Машиныг километрийн гүйлтээр багасгаад ухраагаад жоохон километр явсан болгочдөг. Тэгэх юм бол чи үнэтэй зарна. Өө тэгвэл тэр мүү бэмбэгээ аваачаа тэр усууд дээр чи аваачиж хагаад 280 мянга явсныг хойш нь ухраагаад яадгийг 100 км явсанд болгочих л доо. Хэдий? 100 км. Тийм баг явсан бол мандаа зарчаач. Ерөөсөө тийм баг явсан юм чи мань зархаа боллоо. За тийм ээ. Өөрөө уны. Тэр дээрээ. Тий. Эй, эй. Хэвээ гоё болсон. Энэ хажуу талын өрөөнд манай ажлын газрын нэг хүүх хоёр найз хүүхэнтэйгээ гурлаа явж байна. За. Дуудчих. Ма дуудаагүй юм уу? Дуудсан. Гэхдээ дуудсан бол юу дуудчих уу? Оруултаа шүү. Чи хүн дуудсан юм уу? Ороод ирээ. Je me baladais sur l'avenue, le cœur ouvert à l'inconnu. J'avais envie de dire bonjour à n'importe qui, n'importe qui. Et ce fut toi, je t'ai dit n'importe quoi. Танилцаач манай найз бол. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайхан наригж гин үү? Сайхан. Би сайхан наригаад явж байгаа. За. Танилцсан уу? Танилцаач. Мөжигийн ажлын газрын хүн гэсэн үү? Тий. Аа за бид хоёр найзууд нь байгаамаа. Би Минжээ. Аа намайг Гамба гэдэг. Таны гарыг үнсэж болох уу? Хөө. Ямар гоё соёлтой боловсон залуу вэ? Сайн байна уу? Хөө. Минжээ. Оо намайг Темка гэдэг танилцах таатай байна. Хөөе, Темка би чамайг Тема гэж дуудаж болох уу? Хин гинэ? Тема. Юу гэж дуудмаар байна тэргээрээ л дууд. Тема танаас гамбаш гар дээр үнссэн л дээ. Гар дээр. Аа за. Хөөе, ном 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 ном. Хүний үнссэн газар ном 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 ном. Цоо шинэ газар үнсээч. Цоо шинэ газар аа. За. Яа! Яасан бэ? Уулзаа шууд уруул. Оо алайс. Хөөе, Тема би сая тоглосон шүү. Зүгээрээ зүгээр. Уурлаагүй үсттэй. Уурлаагүй уурлаагүй. Хөөе, Тема би нэг хоёр найз охинтойгоо явж байгаа гуруулаа орж ирээд ингээ бөөнөрөө сууж болох уу? Бодно шүү дээ. Аа бөөнөрөө нийлээ сууя гэж юу? Тий. Оо тэгье тэгье би зөвшөөрч манай гамбагаас асуу. Гамба яах вэ? Тема чи зөвшөөрөх үү? Оо за за би бүр хүн биш болчлоо. Үгүй манай гамба өнөөдөр байраа шагнуулсан гэж бид нар тэрийг тэмдэглэж байгаа. Аа, баяр хүргэе Гамба. Баярлалаа. Гамба би нөгөө хоёр найз охинтойгоо орж ирээ бөөнөрөө сууж болох уу гэж Темагаас асуугаад өгөхгүй юу? Оо одоо бүр сүултээ орчуулагч боллоо. За за бид нар бүгдээрээ зөвшөөрч байна. Ороод ир. За би тэгвэл газ дуудаад ирэх үү? За. Аа, гой гой гой. Яа. Сэгсээ чи ямар амар гүйтг юм бэ? Энэ ямар амар сүнслэг эмхтэй вэ? Тема. Тема. гэж гүйж мөгөөд яа. Түрүү танилцах гээд очсон. Ном ном ном. Хүний үнсэн газар ном ном ном. Би ярцгаа гарч явчихлаа. Наачда би нэг ойрхон уцаар ярьчаад ороод ирээ. За. Өө мөөчи. Аа, Саяны хүүхэн чи хоёр найз эмхтэйгээ дуудах гэж байгаа юм бол батаг дуудчих уу? Тэг сахал орхонтой дууд. Хэнийг вэ? Сахал орхон. Шоуч. За за. Урдаараа удаан хөлтэй эмхтэй гаргахгүй. За за. Сайн ч ундаа дуртай. Байна уу? Ой бата. Хүрээ дээрээ манайс чи тоглолцсон байна. Хаана байгаа бэ гэж юу? За чи зүгээр дуугаа түрээ дээр ирэхээр чи хаана байгаагаа хэлье заа юу. Зааж өгч чар ядаргаа өстэй. Аа, угаасаа одогчгүй. За хараарай. Өө, бүсгүй ч. Танилцаарай энэ манай Францаас ирсэн найз отгоо. Сайн байцгаана уу? Энэ манай Монголд байдаг наран солонго. Сайн байна уу? Сайн байна уу? Би болохоор гадаад Монгол гадаад Монголын дунд хил дээр. Аа. За бүсгүй ч суугаарай. За баярлалаа. Үгүй, яасан бэ? Утсаа саяны өрөөнд мартсан ба шүү дээ. Найз наваад ир одоохон. Хүүе, олж ирэхгүй л. За өнөөдөр хэдүүлээ гоё наригнаа. Тэгнэ. Одоо нохон толгой 3 ноёны толгой 4 харагдлуунаа. Яа. Энийг л амар санагдаад байгаа юм да. Хөөе, байж байгаа манайха манай нөхөр залгаж байна. Байна уу? Ояасаа хараа. Харин одоо удахгүй очлоо ажиллагаагаа караоке сууж байна. Тийм штэ. За бити маяглаад гараа сөрөлдөө. За сөрөлдөө тэгжиж сөрөөд базуулав. Аа, үгүй үгүй удахгүй штэ. За чи тэгжиж зөвхөрвөө сөрөлдөө чи зүгээр. За бити хуцаад олон мөрөөд чи зүгээр. Юу юу вэ? Ямар аим хүн байдгаа нохоо цутахаар айцаа гэдэг. Оо, эргээд ороод ирсэн. Нэгээр нэмэгдсэн байж шүү. Тема танилцаарай. Нэгээр нэмэгдэхдээ арай сайжраад нэмэгдсэн байж шүү. Энэ Францаас ирсэн найз авах. Аа за танилцах таатай байна. Мөжи нааш асуу. Мөжи. Яа, би ч одоо бүсгүйчүүд дуудчихад наа ширээнийхээ байгаа байдлыг хардаа. Харин тийм мангар өлөн богоц. Чи нэмээд ууж идэх юм захиал л та. Мөнгө байхгүй шүү. Надад мөнгө байна шүү дээ. Нэг л аваач. Би яваа захиад ирээ заяа. Тэгээд ч дээ. Тэкэн дээр очиж юм захичаад ирээ заяа. Хой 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 хой. Тема. Тема хайчих гэдэг юм бэ? Гэлээ юу? Хайчих гэдэг. Гэхдээ хайчихгүй би тэкэн дээр очиж юм захиалах гэдэг. Худлаа голрох гэдэг юм уу? Үгүй эгүй голрохгүй тэкэн дээр очиод гоё юм захиалчаад ороод ирье. Хамт сумаар ах чи авах гэдэг юм та. На на на. Явахгүй шүү. Явахгүй үстэй. Зүгээр би юм захиалч эргээ ороод ирье. Хөө тема миний толгой өвдөд энэ жоохон налаат тий да. Яа. За би тэкэн дээр юм захиалч ирье. Жоох намптай бай минжи. Яа, би яг залуу юм аа нэрээ. Яа. Яг юм аа, яг юм нэрээ. Яа. Аа намтай. Оо, найз тэнд авчиад цэнгэлс чи тэр чигээр орхиод авчиж. Хөөе, насаа өстө амар гой залуу байна. Хаана вэ? Энэ мөжигийн найз. Манай найз энэ тек рүү юм захиалах гэж явцсан. Одоо хүрээд байна. Манай тэр найзууд эмэгтэй хүмүүсийг хараад мөнгийг зүгээр цацна. Төрөвчөө доош оруулаад сэгсэрчээд цацлаа өргөж байгаа юм шиг ингээд мөнгө ингээд. Хей! Аа, за манай өрөөнд ийм сайхан бүсгүүчүүд ороод ирсэн юм чи нэмээд ууж идэх юм захиалчлаа. Би тооцоог нь хийх болохоор санаа зовлтгүй ууж идэрээ. Өнөөдөр хэдүүлээ нийлж байгаа балаавё! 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 Балаачлаа. Балаавё, балаавё. Өнөөдөр балаавна манай темка дайдна. Цацдаг темка. Дайдаг темка, шоучин темка. Гоочдаг темка. Яава. Чи одоо ямар учиртай бүсгүүчүүд агуулаад ороод ирснээ мэдэж гин үү? Энэ ажлын газрын хүүхний хоёр найз хүүхэн гэсэн. Тэр ямар амаатай? Чиний тэр ажлын газрын хүүхний саад литр хар балааштай хүүхэн байна шүү дээ. Тэр чинь миний. Чи нэг чи нэг чи тэрийг чи яав. Би намхныг нь аваад. Тэр чинийхээ. Юу залуучууд дунд аваад ирчин? Энэ манай мөөжигийн найзууд ч дээ. Нөгөө яг залууч тэр шүү. Би авах шүү. Юу тэнийг юм бэ? Минийх шүү. Яна. Чи энд юу хийж байгаа? Чи өөрөө юу хийж байгаа? Өө чи бүр аа? Ирчүүдээр явлаа барьтай гэдэг энд хэд очоод энд хэдгийн хүүхдүүдийг зүгээр ширээн дээр урьж завж байгаа дайл зайдаа сурцсан юм байна л да чи. За зүгээр байгаарай заа юу. Чи харин хүүхнүүдээр уулзлаа явахаараа тэгэл танихгүй залуучууд манай өрөөд ороод ирэхээр өө далжих далжих гэж ороод ирдэг юм уу те? Танаа тэр найз чи далжигнаад ороод ирсэн шин. Чи ичээч. Чи харин ич заа юу. Би ийм найз бүсгүүдээ гэж хэлгээсээ иччихээн. Би ч гэсэн ийм найз залуудаа гэсэн иччих юм мэдүү. Хой манайхан дуулъя. Тэгээ. Ерөөсөө дуулъя. Би дуулмаар санагдчихлаа. За юу дуулах вэ? Ийм дуу хий хараа. Ирчүүдийг үзэн яд сэтгэлийг надад өгөөч гэдэг дуу хий. Би дуулъя. Оо яг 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 бочи. Найзан дуулъя. Сүн самтлагийн чи хоромч. Чи чи. Оо кивигийн араас чи тэрвэрлгүй явууллаа гэж. Оо за яг яг бочи найзан дуулъя. Хар санаагийн шөний шөний охин маань да чи авда. Ой. Нинжил сарын нүцгэн байхыг минь битгий хараарай гэж хийчих заяа. Аа. Яг яг бочи. Нөгөө юу? Полиг бол. Аа ямар ч хамаагүй дөө. Хөөе би дундуур нь сэхүү салхийг дуулнаа. Тэгээ тэг. Ерөөсөө байлиг бүгдээрээ ууй. Оо ууй. Уумаа санагчлаа. Дуулыг гээгүй мө түрүүн гол дуулж байгаа дуу. Дуу. Яа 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 яа. Нөгөө гурван охин чи ардаас гарсан чинь нөгөө гурав чи машиндаа суугаа явчих. Буцаж ороод ирчих хоёр охин болоо тэлчих. Байхгүй нөхөртэй байл. Дараатлаа ахууллаа. Хөөе юу муухай лапа аригдсан бэ энэ одоо. Аа? Гараа гар мөнгө байхгүй. Одоо бүр даварцсан өрөөнд орж иж мөнгө гуйдаг болсон байж. Тэр хувцас сав даац баац гадаа ховн дээр байгаа даа. Гараа гар. Мэ. Энэ үний доторхын өгөөд гадархын ав. Очко болдох гэдэг нэ. Очко болдох гэдэг. Өнөөдөртөө зүгээр яв. За, тоо тоогоор тэлцсэн байна зайлаа. Аллаа та хоёрыг. Залгая. Ямар муухай юм бэ? Шуудаа саваа хаана хайцсан заваарсан юм бэ? Хөөе. Хэдүүлээ манай ажил дээр тоглоод нөгөө шил эргүүдээ харалтаа хардгаа үнсдэг тоглоомыг тоглоё тэхөө. Харалтаа хардгаа юу? Тий. Альцмаар би чиний харалтаа зогслоо шүү. За та нар бүр ингэж үнсэлдэж тоглодог болсон уу те? Үгүй ээ манайх ажил дээрээ цайны цагаар тоглодог байхгүй. За би эхний шилийг эргүүлээ. 1 2 3 и. Хөөе чам руу харцаа. Оо! Үу за за. Үй. Би ч гэсэн үнсэж чадна за. Үй. Альцмаар энэ чинь хүмүүс бие биенийг үнсээд нэг үнсэж дээ. Хөөе шил эргүүлэхгүй шууд үнсээд байна. Оо бүр ингэж байгаа мó? Үжиглээ. Emots Production үзүүлж байна. Намайг жоохон байхад аав минь надад Цахилгааны мөнгөө төлөөрэй гээд мөнгө өгсөн юм. Дуцнаа. Миний хүү яваад тогныхаа бүгийг тушаачаад ир. За аваа. Автомашины хажууртаа сугдаагаа сугдаарай. Автомашины хажууртаа сугдаагаа сугдаарай. Автомашины хажууртаа сугдаагаа сугдаарай. Нэг сугдаа. Багшаа. Сугал тэндээс. Би тэр мөнгөөр нь шинэ машины хонжууртай суглаа аваад орой наавда зөндөө сутулсан. Харин маргааш өглөө гэрийн гадаа цоо шинхэн автомашин зогсож байсан. Бид бүгдээрээ их гүйсэн. Ялангуяа би. Учир нь суглаанд машин хоцсон цахилгаанчин ах манай гэрийн тогийг салгаж байсан юм да. За мөнгөө төлчөө тогоо залгуулаарай. Би дахиад сутулсан. 8 дугаар сарын 25-наас өдөр бүр 19 цагаас соёлын төмөргөөний тайзнаа. This is Mongolia Comedy Show. Харилцах утасны дугаар 96 62 96 62. Эмоц тавтай морил найзуудаа. Тэгээ гоё. Хөө за за. О чи бүр наалтаад бүжгэлж байгаа юм уу те? Тий. Оо за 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 бүжгэлж бол харин чадна шүү. За нааш. Нааш. Хүй. Юу вэ яна? Яаж байгаа юм бэ? Хүй нөгөө алгадаж тоглоод эхэлсэн юм уу та? Ой юу юм бэ? Аа юу? За юу? Яаж байгаа юм бэ гамбаа? Наа чи эмэгтэй хүн шүү дээ. Үгүй харин яна уучлаарай эндээс бүгдийг алгадаад ирэхээр намайг алгадах гэж бодоо сандарсантай алгачлаа яна. Чи зүгээр пунш уух чампа чамд идэггүй ёо юу яриад байна. Энэ ямар хийсэж байгаа намрын шар навчуу. Би хаана байна? Сексичээ караоке дотор байна аль бос. Яаж яах наачсан агаар дээр хэд эрэг вэ хөөрхий. Минжээ. Тэм бэ? Юу вэ манай нөхөр байж тээ. Минжээ. Чи юу хийж яваа юм бэ? За сэнсэрчээ байж яах юм чи? Чи юу гэсэн үг юм? Тэд дээрх лангуугаа хагад харьжаа. Би араас чи очлоо гэсэн хаана вэ чи? Явъя. Одоо юм яриах явъя. Чи явъя гэж чи явъя гэж зүгээр байгаарай чи. Яах гэдэг аа? Бичлэг хийж ин заяо. Яа ямар тэнэг юм. Үгүй юм хөгжиж явахад одоо чамд дээрхүүлгүй шүү аа. Лайв хийнэ заяо аа. Болооч. За ингээд харж гин үү? Хадам ээжээ муу хүргэн чинь амьдралын хойноос танаа охин чинь архины хойноос. Сайн байцгаана уу? Facebook-ийн найзуудаа. Чим газар авсан юм уу? Явъя. Харин чи олон яриах ба. Зүгээр аваарай. Зүгээр аваарай. Юу вэ? iPhone-ыг бол зулцгалуулсан дөө. Зүгээр аа. За яах я? Ахаа орилдоо саяных шиг. Орил орил орил. Хардаа. Гурван хэрэгтэй. Аа бас царай марайгаа нуугаад байна. Тэрдээ тэрнгүү маргааш буст хийдгээд өөрөөсөө чи хат шеэр хийдгэн заа юу бэ угаас аа. Чи болилдоо бидний ямар шаг зарж байгаа хүмүүс үү? Залуу минь чи буруу ойлгоод юу муухай бичлэг битгий хийлтэй гоё ан жаргалтай л юм бичихгүй. Юу гэсэн үг юм? Наа чи юу лайв бичлэг юм уу? Лайв хийж. Өө шууд дамжуулж байгаа юм уу? Хэдэг үзэж байгаа юм? Ой нугасаа нэг л хүн үзэж байна. Би л үзэж байна. Яах гэдэг юм бэ чи? Явъя. Утас өгөлтөө. Чи олон юм яриад. Утас өгч. Хай. Яах гэдэг юм одоо? Аваад байгаа. Зүгээр агараач. Юу вэ? Шивөө зургаануудыг бол зулцгалуулна дөө. Мөнд шиг гаргана штэ харин аа. За яах яа? Яах юм? Найзуудаа та нар адилхан эрэгтэй хүн штэ. Гурван эрэгтэй, гурван эмэгтэй. Шүний нэг өнгөрч явахад тийм штэ чи архитар суугаад ихтрийн маань явуулчихгүй яасан юм бэ та нар? За залуу минь хөөе зулцгалуулдаг. Чи буруу ойлгоод байх юм. Чиний бодож байгаа шиг тийм ерөөсөө байхгүй заа юу. Энэ тийм 3 3-аар амтэр гэсэн юм байхгүй. Байна шүү дээ. Энэ миний найз бүсгүй, миний эхнэр байна. Тий. Тий. Одоо эдгээр чинь манай эхнэрийн найз бүсгүй шүү дээ. А эдгээр миний найзууд. Ингээ бид нар энэ санамсаргүй тааралдлаа. Аа а та хоёр ингээд гэр бүл юм уу? Тий, гэр бүл юм уу? Та хоёр юу юм? Арцмар нэг. Аа би хаагаараа ойролцоо. За яах вэ? Та хоёр тэгээд яг юу юм бэ? Алгацсан алгадуусан хоёр байна. Яах юм чи? Юу гэж байгаа? Нааш. Ингээ хоёулаа гэр бүлэрээ болчлаа шүү дээ. Яах юм чи? Тэгээ энэ залуу чинь юу юм? Илүү зэнтэй илүү хүн байна. Яах юм чи? Ой. Багхан шиг хүнд оромжлоорой. Хоёр илүү жингээ биш, илүү зангаа хайж амьдраараа юу вэ? Юу вэ? Ач би жингээ яри. Наашра. Би айхгүй. Болохгүй. Наашра үг хэлээ. Бугаа чи. Юу гэдэг юм бэ? Наа залуу. хин дээр орилоод ах юм. Аль зэрсээ цусаад. Ил татуулахаар угаасаа дугаад харъя л та энэ чинь. Мичээ. Ярин найзуудаа. Яна юу вэ? Нараа солонгоо. Харин тий хэлж амжсангүй найз нь. Тийм үү тийм үү? Харин тийм ээ найзуудаа дараа та хэдтэй нөгөө албан ёсоор танилцуулъя гэдээсэн. Энэ найзуудаа танилцсан одоо таарлцсан юм чи миний найз бисгүй. Хараа энэ нөгөө миний цэргийн найз нар гэж ярьдаг. Хоорондоо сайхан танилцсан. Албан ёсоор бүгдээрээ сайхан. Хөөж юу надтай. Оо яна. Отгоо танилцаач нэрээ. Өө яна. Оо за дахиад танилцсан. Нөгөө энэ утасны цанаас нөгөө хардаадсан залуу мөн үү? Би чинь чам хар царайтай юм эвэртэй юм унаа сөлтэй чөтгөр гэж бодсон шүү дээ. Яна уучлаарай. Яна ямар хурдан болоод өнгөрч. Айгу хурдан уугаад, айгу хурдан үнсээд, айгу хурдан алгадуулаад, айгу хурдан гэр бүл болоод хоёр чинь. Ямар амар тэнэг юм бэ? За за за. Тэг чи дараа тухтай уулзсан. Найз нь явлаа. Баяртай. Ой ой ой. Оо. Би өөрөө чи төхөөж өгье доо. Тэг тэг. За явлаа шүү найзуудаа дараа уулзъя заа. Бамба. Найз нь байрных нь найран дээр яг очие заа. Ой ой би өрөөж өгөхгүй байсан юм уу? Ой нарийн гэдэг арцмаар юм болж аваа явчих. Одоо бус нь өндөр дээр шилэн үзэгшээд идэх. Оо. Ай. За манай Тямка маш эвгүй байдалтай үлдсэн. Манай Тямка баг гардуулах шахуу таарсан. Дөрмийн дагуу эмгтэй хүн түн тодорхой. Цаг баг байна Тямка ажиллаад өгөх хэрэгтэй. Санаачлаг гартаа авах хэрэгтэй. Зүүн тасаа татаад өгсөн. Гоо явсан. Дахиад өгсөн. За манай Тямка их сэтгэлтэй залуу. Нэг дурлсан хүндээ маш үнэнч. Их тийм сайхан сэтгэлтэй их зөв хүн. Үнэхээр тийм гоё өгөөмөр тийм залуу. За манай Тямка төхөж очихгоо зүүн гараар баруун шуун дээрээс натгаад татаад ингэхдээ насаа. Эмэгтэй нь араар нь гараа оруулах учраа олчих шиг боллоо шүү. Яалтчгүй би нэг татна. Энэ бол яалтчгүй торгуул дахиад нэг авна. Мэдээж би шавар яалт явах ёстой. Би яв. Дөрмийн дагуу тооцоон дээрээс мөрөн. 2012, 2013, 2014, 2015 оны найзуудын их уултнаас яаж мөрж ирснийг санаж байгаа. Айгуух дуртаг мэдж байгаа, мөнгө байхгүй мэдж байгаа. Хоёр найз дагаж байгаа хамгийн сайн сайхан бүхний хүсэн өрөө. Дараа уухтаа заавал дуудаараа бака. Хараа. Би чам Францаас ирсэн утгаатай уулзна гэж үнэлсэн байгаа зү. Харин ч гэсэн цэргийнхаа найз нартай уулзна гэсэн. Саяых чинь дандаа л манай цэргийн найз нар шүү дээ. Тэгээд харин нэг нь манай Минжигийн ажлын газар хүн биш тааллаа ш. Санамсаргүй юм болчихлоо. Гэхдээ хайраа. Өнөөдөр чамтайгаа энэ санамсаргүй ингэж таарлцсанараа чамдаа ямар их хайртай вэ гэдгийг улам их мэдэрлээ. Би ч гэсэн. Хайраа. Хоёлаа маргаашнаас эхлээд эрүүл зөв гэрэл хөтөлбөрөө яг хэрэгжүүлж эхлэе. Тэгье. Маргаашнаас зөв дэгдэнтэй амьдрнаа. Маргаашнаас хоёулаа яг дэлсэн амандаа зөвөр амьдрнаа.